Чи тэгээ 100 жил үзүү? 100 жил өдөр нь хэр болж байгаа юм? Өө тэгэл зарим нь хөгөөч хэрээл зарим нь сайхан л болж байгаа шүү дээ. Надад гэхдээ энэ 100 жилүүд нэг сонгуул урдсан худлаа нэг шагнал урамшуул тараасан юм шиг санагдаад байгаа маа. Тэгээ сайхан шалтаг болоод тий. Үгүй тэгээ манайхан тэгээ юмыг бүр яаж ийж байгаа л нэг улс төртөө хутгачих юм аа тий санагдаад байна. Тэгээ манайхан тэгээд өөрсдөө хог могоо хаяа яасан ч ухамсаргүй. Үгүй харин тийм билээ шүү дээ. Facebook-ээр л харах юм дөө. Сошиалар л 100 жилүүдийг үзлээ шүү дээ энэ жил. Ээж, үгүй яасан миний охин? Би аргаа угаагаад болчлоо. Одоо би гараа жоохон тоглочих уу? Оо, миний охин тэр яаж чаж тэр угаалгын өрөөнд байгаа дүүгийнхаа нөгөө даавуунуудыг угаачих. Чи дээр бүр айгүй муу угаачихсан. Тэгээ дүүгийн уус угаадаг сав нь дууссан мэл шин. Сав дууссан. Тэгэл гараа л авчаач тий. Тэр ээжийнхаа картыг аваагаар. Хүүе. Яасан? Энэ жоохон амьтан тэгээ гараараа нялх хүүхдийн тийм их даав угаана гэж байх уу? За, угаасаа нялх хүүхдийн тий бидний хувцас угаадаг тэр угаалгын машин угаах уу? Тэглээш нэг ийм байхад бид нар чи ямар өчнөөн л юм хийдэг байсан мэт тий. Одооны хүүхдүүд л хийж болохгүй болчих үү тий. Тэгээ одооны хүүхдүүд хийж хөөрхий тэгээд цагаан даав гараар нь угаалгаа чи бас алах юм аа. Гайгүй, гайгүй, гайгүй. Энэний насан дээр би гээл тэгдэг болчих. Тэгвэл тийм л эцтэй угаасаа. Дараа зун л өстө бүүндээ яг сайхан юм би тий. Харин олон жил ярьлаа шүү. За эс нэг үгийн ихтэй үхэр холдлоо гэдэг чинь ямар ч удаа муу халаа суучих та. Одоо явъя да. Ээж угаасаа яасан бэ? Дүүгийнхаа даавууг угаагаад дуусчлаа. Одоо би дахиад жоохон гарч уу? Миний охин маргааш тоглочих юм шүү. Одоо угаасаа орой болцсон биз дээ. Яах юм заа юу? Одоо энэ орой хоолны цаг болцсон мань хоол хоолундаа ээжээ хоолоо бэлтчих. Та дандаа л маргааш маргааш дараа тоглож. Зуны амралт дууслаа шүү. За яах вэ нэг одоо тэгэл өчнөөн л тоглох өдөр гарч ирнэ штэ. Одоо хоолоо идэл дараач орой болцсон биз дээ. Хөөрхөн энийг бүр мартцсан биз дээ. Одоо л дуусч байгаа юм биш дээ. Чи одоо хүүхдийг хүүхэд насанд нь хүүхэд шиг байлгаач. Тэгэл гэрээ ажил хийлгээл хүүхэд харуулаад юм угаалгаал хоолыг бэлдүүлээл. Үгүй чи ээж авд туслалгүй яад Я туслах нь яах вэ? Чи ингээ ажил сурна гэж ингэсээр байгаад хүүхдийг бүр ажлаас халшраагаад гэрте байх дургүй болгоо хийчихвэл. Үгүй энэ хүүхэд чинь гадаа тоглоод хичээл номоо хийгээд үгүй тэр даав угааж ахаар ядч номоо бариад сууж байгаа хэвээр үстэй. Чи чамд туслах цаг мүдгүй л ирнэ штэ. Зуных нь амралт мамралтаар жоохон зөөлөн хандаач. Ямар аймар зарддаг юм бэ?